За. Тухайн сайд гарахаас өмнө нэг асуулт асуух гэсэн. За, байнгын орооны гишүүдээ би нэг нилээн хэрэгжлийн сайда, учир сайда. Учир сайда. Бид сийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртэй холбоотой нэг асуулт асуух гэсэн. Тухайн сайд байгаа дээр. За, бид нар төрийн байгуулалтын байнгын хорооныхаа саналд өгөлтэй 8 сарын 15-ны өдөр гаргасан. За, тэгээд 8 сарын 16-ны өдөр Ховд аймгийн Мянгат суманд байрлах Халзан бүрэгтээ төслийн үйл ажиллагааг сэргээх тухай гэдэг бичгийг Уул Уурхай яамнаас явсан байна. Тэгэхээр би засгийн газрын хэрэгжлэх газар Уул Уурхай яамнаас юу гэж асуух гээд байна гэхээр энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг хэлэлцэж дуусаагүй батлаагүй байхад та нар ямар түргэн шуурхай ажилдаа орж байгаа юм бэ? Энэ газрын ховрын элемент гэдэг бол маш ноцтой асуудал. Одоо үйл ажиллагааны хөтөлбөр дээр орсноор газрын ховрын элемент боловсруулах үйлдвэрийн төслүүдийг бодлогоор дэмжинэ гэд 3-3-1-8 гэж орсон байгаа. Бодлогоор дэмжинэ гэж яг юу гэсэн үг болоод ийм хурдтай ажилдаа орж байгаа юм бэ? Энэ бол зүгээр нүүрс, зис, алт биш. Газрын ховор элемент гэдэг бол дагад цацрагт идэх бодис ялгардаг Монгол улсын хэмжээнд стратегийн бүтээгдэхүүн болох ёстой ийм асуудал. Стратегийн бүтээгдэхүүн болох ёстой асуудал дээр бид нар их хурлаар бодлого тодорхойлох ёстой. Төрөөс төмөр замын талаар баримтлах бодлого гэж стратегийн асуудал дээр баримтлагдтай адилхан газрын ховор элементийг Монгол улс хэрхэн цаашдаа хөгжүүлэхээ их хурлаар оруулж ирээсэ гэж сүсэж байна. Тэгэхээр иймэрхүү байдлаар үйл ажиллагааны хөтөлбөр батлагдаагүй байхад ийм хурдтай ажиллаж байгаа нөхцөл би зарчмын зөрүүтэй санал гаргаж энэ үйл ажиллагааны хөтөлбөртөө бодлогоор дэмжинэ гэдгээ бодлого тодорхойлж иргэцэн орчин бүрдүүлнэ гэдгээр юуны өмнө оруулж ирээч гэж хүсэж байна. Энэ бол Ховд аймгийн Мянгат сумын бөгөөд одоо Ховд аймгийн иргэдэд маш ноцтой асуудал. Өнгөрсөн жил Монгол улсын ерөнхий сайд газар дээр нь очоод иргэдтэй уулзсны үндсэн дээр засгийн газрын хурлаар энэ төслийг зогсоох шийдвэр гаргасан. Гэтэл ямар хурдтай сэргэжвэнэ? Энэ ашигт малтмал гэдэг бол нийл ашиг сонирхол нэрвэгцсэн салбар байгаа. Бид нар бүгдөө мэдж байгаа. Энийг сэргээх шийдвэрийг гаргахтаа Ховд аймагт очиж ажилласан юм уу? Иргэдтэй очиж уулзсан юм уу? Яг нөхцөл байдал юу өөрчлөгдсөн гэж сэргээхээр шийдвэр гаргаж байгаа юм бэ? Засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөрөө батлаагүй ээжж ямар үндэслэлтэйгээр ийм хийж байгаа юм бэ гэдэг дээр би асуулт асуумаар байна. Салбарын сайдаас нь засгийн газрын хэрэгжлэх газрын даргаас энэ төсөл яг ямар үр ашигтай юм бэ? Ямар судалгаа хийсэн юм бэ? За, асуулт асуучлаа. За, туун сайд хариулъя. За, за энэ асуудлыг удаа дараагийн одоо бичиг манай яамд ирсэн. За, энэ ганц энэ удаагийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт ч биш, өмнөх засгийн газрууд дээр эргэцүү бичиг баримтууд дээр Уул Уурхайн салбарыг дэмжих бодлого тэр дундаа газрын ховор элементийн элементтэй холбоотой асуудлыг дэмжих бодлогод орж ирж байсан. За, үүнтэй ч адилхан энэ удаагийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт энэ бодлого орж ирээд ингээд хилцэгдээд явж байгаа гэдгийг хэлий. За, энэ дээр бол ямар нэгэн одоо ашиг сонирхол янз бүрийн асуудал байхгүй. Ашиг сонирхолтой асуудал байвал хуулийн өмнө энэ асуудлыг шалгуулахад бэлэн байгаагаа хэлий. А, энэ удаагийн засгийн газар дээр Уул Уурхай хүнд үйлдвэрийн яамыг аж үйлдвэр эрдэс соёлын яам болгож өөрчилж оруулж ирсэн. За, энэ бодлого бол Монгол улсад энэ аж үйлдвэрийн салбар, эрдэс баялагын салбарыг хөгжүүлж улсын төсвийн хөрөнгө оруулалтын бүрдэл, за мөн одоо улс орны эдийн засагт нэн шаардлагатай төслүүдийг хэрэгжүүлэх ийм одоо зорилт тавьсан. За, Монгол улс бол одоо бүгд мэдж байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн, улсын төсвийн бүрдэлт, экспортын орлого гэдэг маш их одоо орлогоудаа Уул Уурхайн салбараас бол олдог нь бол нууц биш олсон. Тэгээд өнөөдрийн байдлаар Монгол улсад хэрэгжүүлэх нэн шаардлагатай энэ засгийн газрын үйл ажиллагаа 4 мега төслийг хүртэл хэрэгжүүлэхэд маш их одоо хөрөнгийн санхүүгийн асуудал бол шаардлагатай. Тийм учраас Монгол улсын одоо засгийн газрын бодлогот Уул Уурхайн салбараа одоо илүү хурдтай төлхөө хөгжүүлэхийн одоо бодлого орж ирж байгаа гэдгийг хэлий. За, ямар нэгэн байдлаар Халзан бүрэгтээ асуудал дээр бол улсын салбарын хяналтын байцаагчийн дүгнэлт гарсан зөрчил нь арилгагдаад энэ одоо зөрчил арилсан тул байцаагчийн эрхийг сэргэх одоо шийдвэр гарсан гэж ийм ойлголттой ба тэгээд Болормаа гишүүнд бас энэ талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг бас бичиг баримттай нөгөө гэж хариулъя.
За. За болормоо гэсэн үг үгүй. Болормоо гэсэн танд бас юу хэлэх асуулт өгчлөө. Тэгээд яг хэлж байгаа асуулттай холбоогүй.